Яг энэ мөчөөс чи өрхийг минь тэргүүлж ямар их Ийм гоё байсан да ингээд айл гэр болоод нэг гэр бүл одоо хормоо ээж агаад нь баяр хүргье. Тэгээд цаашдаа эрүүлийн хааж явахтай амьдраарэ. Улам олоолаа болоорой. Өнөр үтгэн гэр бүлтэй болоорой. Энэ ч бас мундаг байсан юм чи тий. Аа? Халаан гэдэг хэцүү. Аа? Халаах Халаах л. Яг зундаа байгаад өвдөг гівтэг өвдөд татвал. Тий. Зун бас Энэ тэгээ мөн бокац том бол юм шиг тий. Үгүй. Энэ даа ирсэн юм. Энэ л ингээд нороо юм шиг. Тий, зун байгаад Харин тавар намар зунны тэр Тэгээд энэ засвар нэг чирэж ороод асаарахгүй. тэгээ Яг энэ мөчөө би зүлээгүй юм гэж юу Миний гар дээр чи аа үүдээсээ сайхан байшин барьсан байна. Хан тийм ээ. Миний хөдөлмөрийг ийм сайхан шүү дээ. Олон жил сайхан. Үнэхээр сайхан яагаад Хөдөлмөрөө босч байгаа юм хөөх юм. Харин тий. Ариун цагаан хөдөлмөр болсон. Хөдөлмөр гэдэг чинь Тий. оёгон шүү дээ. Айшин цагаан бариад авах. Чинээс хөдөлмөр өөрөө хийгээд Манайха очоо бууцсан байсангаа яаж чаддаггүй. Байсангаа бүр нураагаад бүр. Зөөж болгоод. Баяр тэгэн шүү дээ. Нур хараад ирчихё. Тийм бол өөрийнхөө зүтгэлээр ингээ хөдөлмөр хийгээд хөдөлмөр юм уу хийсэн хүмүүс ийм л хүрх юм даа тэгэхээр. харин Хөдөлмөрөө босч байгаа юм чинь. Ариун цагаан хөдөлмөр хүний цагаан. Ах нэртэйг уулзаад Өстой сайхан мундаг гоё юм. Залуучуудын хүүхдүүдийг хүүхдүүдийг танихаа байсан. Танихгүй танихгүй. Та нар маань өстой сайхнаар аваад бүр хуур. Таних хүн алгаа таа гэсэн. Танихгүй одоо би бас хараад нэ хэд байгаа бол Доор байсан. Тэр урлуур сууж байгаа хүмүүс чинь Өвөө аав. дандаа манай хамаатан гоцтой, тийжээ хамаатан гоцтой. одоо тав тэр би тэр чи Мэдгүй. Бацөр маань өнөөдөр ингэж гэрээ өргөө гэрээ бариад одоо ингэж сайхан бид нарыг цуглуулад тий. Ингээд та нартайгаа нэг уулзаж өстой сайхан байна. тий. Одоо ингээд нийт аавыг Баярлалаа. тэ сайхан баянаар сайхан Сайхан баяртай наа ах уулзаа. Тийм ээ? Тийм үү? Гоё уулзлаа. Гоё байлгүй яах вэ? Ер нь ингэж уулздаг хүн айл ховор шүү. Тэ ховор ховор. Чи нөгөөдхөө бүрэн дөнгөсөн нэг хөшнө ажиллахгүй. Тий. Тэрэн дээр очижсэн байх тий. Тэр чи очиагүй нэ тий. Үгүй би яваагүй тий. Тэрэн дээр очиж байсан юм байна. Хэтэр байсан юм. Тийм байх. Таньдаг байсан. Мэдхгүй юм чи тий. За сайхан амарч байна. сайхан сайхан намарч байна. Оо сайхан. Өдөр энэ сайхан өдөр байна да. Оо сайхан өдөр. Жохон сагтал болохоос биш. Тий. Таргал тавтаа намарч байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна уу? Нутаг хотод. Нутаг ширээчэд байна. Оо ишээ барууч. Тий. Оо за за за. Митингээс. Дангөө дангал. Манай цагаа дажгүй юу? Дажгүй дээ. Инжил яг хожуу яасан ч гэсэн гайгүй. Танаа өнөө бандик нэг лам байсан бандик чинь одоо танихгүй шүү дээ. Одоо тамаа залуу хар хүү болсон байна. Одоо мундаг залуу хөдөө ходог болсон яваад байгаа. Оо за Ходог болсон дээр оролцсон. за за болж байна. Энд чи хэд юм бэ? Октод чинь ч одоо би танихгүй зүс байна уугүй юу гэж байна. Октодод хэвэр хоёр том том бол хэвэр. Тэрээрээ. Тийм А та хоёр баг нь жоохон. тий. Тэгээд байж байгаа. Би энэ гоё хийгээч гэдэг байна. За. Амандаа бүгдийг нь өгөөгүй. Сэтгэл ямар байна хөрөн болж байгаа. Ах ахын гоё. Юу нь гоё юм? Юу нь гоё юм? Хичээлдээ яваагүй гэдэг. Надад бол гоё нөө хүмүүл гоё юм. Надад зарим Яг зүйлс ингэ таалагдахгүй. жимс жимс ингэ бэлтээд иж байгаа нь гоё яваад байгаа. Наа чи өгöd хөлөө. А зөв би Наа чи яасан толгон салчгүй. Тэгж байна. нөгөө хоёроо гарч. За тэг. Үчин бай. Үчин жоо. Наалт бадар наачихгүй юу? Наалт наач болно л доо. Болно шүү дээ. Яг Яг одоо хаяхгүй юм шиг байж. наачихгүй. Сайхан сайхан амарч байна. Толгойн салаад нэг Хадгалаараа сар. Толгойн данжирмаа юм хогч тий. Чи энэ маамад өгөх юм уу? Чи энэ энэ маамад өгөөч, энэ чи биш, чи өөртөө өгөөч. Аа за. Амад нэг ид ингэ. За, одоо ээжтэй, одоо ээжтэй. Яа ээжтэй өг. Аа за. Ням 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 ингэ идчихлээ Одоо шүү дээ. Одоо өрөөд. Хөөстө сэтгэл өндөр хүүгээ туурга тусгаарлаж удам дамжин өрх гэрээ байгуулж байгаад нь маш их баяртай, ад жаргалтай байна. Миний хүү урт удаан насалж үе удмаан ахиж ингэж залгамжлуулж яваарай гэж өрөөхөр байна. Нэг л бас амар юм чи. Тий. Талаас болохоор хамгийн өндөр настай хүн нь одоо энэ тэр Тэр хадаг. Бүр бацх гээд өндөр ах гэж нэрлэдгийн тэр ах байна. Тэр сар дээлтэй. Тэгээ тэрний их чинь хамгийн өндөр настай Бужаа гээд эмэгтэй байна. Ааха. Бужаа гээд эмэгтэй байна. Тэгээ тэр тий. Тэгээд тэрний ач хүргэн нь бэрэн ирсэн байна. Пүрүлэм гээд тэр улаан дээлтэй байна. Тэгээд энэчнээс манай одоо миний ээж тавуулаа хүн байсан. Тавуулаа хүний одоо хамгийн за дээрээс дөрөв дэх дээрээс хоёр дахь хүнийх нь бэргэн энд одоо най гарцсан манай бэргэн их чинд маа ханд гээд ирсэн байж гэн. Тэгээд манай одоо ээжийн хамаатангууд л ер нь бүхлээрээ ирсэн байж гэн да энэгээр. Тэгээ манай хадам болохоор хадам ээж маань бас 80 хүрсэн хүн. 80 хүрсэн одоо хөгшин хүн байгаа. Одоо сайхан үр хүүхдүүдийнхээ аз жаргалтай найр хурим одоо энийг үзэж их баяр талархаж баярлж байгаа баха гэж бодож байна. Манай хадам ээжийн амжил гэдгийг одоо хэдхэн мөчийн дараа хурим эхлэх гэж байна. Одоо ингээд бүх ирсэн өргөдөж ирсэн ах トゥ хамаатан садан худ ургуудтай энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо та бүхэн минь сайхан хотлоороо илгээрээ их амгалан хотлоороо төрлөөрөө төвшөө амгалан тий. Одоо сайн сайхан аж жаргалтай ахын дүүсээ мэдэж ингэж хуран цуглаж байгаа та бүхэндээ маш их баярлж байна. Одоо нээлттэй их гэж байна. За ингээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд өнөөдөр хаврын тэргүүн сарын шинийн 16-ны дашны балжин нэмтэй өдөр хоёр хосынхоо гэрлэлтийн ёслолыг ёслохоор та бүхэн маань энэ гэрчээр хүрэлцэн ирсэн байна. За манай хоёр хос наашаа яваарай. За ингээд Өн эртнээс уламжлан ирсэн үлзий түгшрөөрөлөөр өрх үүсгэж байгаа удам сайд Батсуур Наран туяа нарын гэрлэлтийн ёслох ажиллагаа эхэллээ. Түр түшгээ нэмж гал голомтоо бадрааж байгаа залуу хосоо аавын хүү ээжийн охин амьдралаа холбодог жамтай. Энэ учирлаар хувь заяагаан холбосон үнэн хайр сэтгэлтэй та хоёрын амьдралд баяртай учрал бүрдэж байна. Та хоёрын гэрлэлтийг ёслох энэ хүндтэй хоймроос та бүхний дотны чинь хүмүүсийн дэргэд нэгэн зүйлийг тодруулан асууя. Та хоёр хэний ч албадлаггүй гээд сайн дураараа хайр сэтгэлийн үндсэн дээр гэрлэж байна уу? Батсуур. Тийм ээ. Наран туяа. Тийм ээ. За. Монгол улсын гэр бүлийн хуулийн дагуу та хоёрын гэрлэлтийг албан ёсоор ёслолоо. Энэ өдрөөс эхлэн та хоёр эхнэр нөхөр боллоо. Хорол тооны хазаалгахгүй өргөх хос занд нь багна боллоо. Өргөжин дэлгэрч байгаа манай оронд өрх хайл нэгээр нэмэгдлээ. За. Манай хоёр одоо бүгдээ солилцоорой. Айл гартан зөвлөө. За, бид бүгдээ зүйлээ баяр хүргэе. За, хүргэн бүгдээ зүйлээ баяр хүргэе. Хоёр биенээ хайрлан энхрийлж, аав ээжээ асран хүндлэн, үр хүүхдээ төлөв төвшин хүмүүжүүлж, анд нөхөд олон түмэнтэйгээ эвтэй найртай яваарай. Ажил үйлсийн манлайд нь явж, ард түмэн улс их орноо нар шиг дээдэлж яваарай. За, манай хоёр бас үнсэлцээрэй. За, баяр хүргэе. Хөөе, охиноо өмсөе. Охиноо өмсөе. За, гоё охиноо өмсөе. Эрхэм хүндэт нөхдөө танаа ургийн амьдралд болж байгаа энэ баяртай үйл явдлыг тохиолдуулан та бүхэнд баяр хүргэж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Төв сайхан төрөл садан төрснөөс өөрсгий ураг илгэн та бүхнийг шинэ бэрийн гал голомтыг бадраах бэлгэдлийн галыг хамтдаа асаахыг харцгаая. За насаар үтсгээд байж. За, бэрийн гал мандан бадарлаа. Хурээ, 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 хурээ. Хурээ, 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 хурээ. За, ингээд хоёр хүүхэдтэй ерөөлийн үг хэм хэлнүү хэмээн Батсуур ахынхаа ээж аавыг урьж байна. Яриач. Өрөөгөөч. Өрөө шүү дээ. Мэдгүй юу юм. Яагаад Удам залгах хүү төрүүлсэн угсаа залгамжлах брээн өнөөдөр авч голомтын бадрааж байгаадаа маш их баярлж байна. Тэгээд миний үр хүүхдүүд ингээд ийм сайхан олон ах トゥ хамаатан садантайгаан харж цуглар хуран цугларч ингэж байгаагаа харж байгаа учраас одоо үргэлжийн мөнх ах トゥ хамаатан садан найз нөхдөдтэйгөө эвтэй найртай газар шороогоо хайрлж хамгаалж яваарэ гэж өрөөё. Хоёр үдээгээд эрүүл ядсан. Сандарч байна, амар сандарч байна. За. За хоёр хоёр хүүхэдтэй сайн сайхны төлөө хүсье өргөё. Тэр үгүй. Энэ хоёр биш юм аа, гурав юм. Ва гурав гурав бүрдсэн байх юм нэ. Яа яа яа. Үнсэн өчрийг хараарай. Нэ ийм үнсэн өчрийг юм шүү. Гурав шүү дээ, тий. Үнсэн шүү тий. Үнсэн үнсэн намаас садан. Сайн хараарай. Бай бай. Тааш. Ямаа нүс. За. Үшээ. Хайртай шүү бүгд ах トゥ нартай. Үргэлжийн мөг та нартай сэтгэлээр хамт байдаг шүү. Ах トゥ нар хамаатан садан найз нөхдөдөө ингэж их өрөөё. Шүү өрөөё гэж. Үгүй миний охин Ой. охиноо мартчихсан байж тээ. За нааш юм нааш. За нааш юм дээ. За ингээд гал голомтоо бадрааж байгаа шинэ хостой ах トゥ амрах садан найз нөхдөд нь бүгдээрээ гарч ирж үгээ хэлцгэнэ үү. За гарч ирэх хүн байна уу? Аав ээж хоёрын ах дүүсийн хүүхдүүд 20 мэд энэ сайхан өргөө энэ сайхан бэлэгт өдөр бүгдээрээ ахан дүүсээ зоглоод найз нөхдөд зоглоод энэ сайхан хорин бөгөөд энэ гэрээ нарийн байгаа мэнэ. Ах нэг гинти ороод ирсэн. Миний хоёрыг ингээд Аль аль гэр болсон гэж бодож байсан чинь үгүй байсан байна. Сайхан байна оо ингээд. Ах дүү хоёрын хүүхэд би одоо энэ ээжийнх нь төрсөн ахынх нь хүүхэд манай энэ ээж аашаад төрсөн дүүгийнх нь хүүхэд байгаамаа. Тэгээд хурдан зугларсан энэ сайхан улсуудаа найд нөхөд ахан дүүс амраг задангуудаа бүгдөөрэнд нь баярлалаа гэдэг үгийг хэлье. Хоёр дүүгийн маань сайхан өргөө шагаан гштан сайхан ах дүү нараа ураг удмаа матгаж энэ сайхан заслын өргөөгөө үе таалгаан нээж байгаад нь ах дүү амраг садан бүх ах дүү нарт нь энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээд энэ сайхан өргөө гэрийн маань гал голомтыг бадрааж хоёр дүү маань өргөө гэрийн сайхан хоёр тулах хос багна бит цаашдынх нь амьдралд нь ерөөлөөр дүрж үрээгээ танихгүй баян үрээ танихгүй өтгөн болоосай гэж ерөөж байна. Та За бүхэн маань хурээ хурээ өнөөдөр хурээ хурээ. сайхан найрлаж цэнгэж хөгжилдөж ураг удмаа батгдсан ийм сайхан ерөөлтөй өдрийг өнөөдөр сонгон хоёр дүү маань гал голомтой бадраасныг бас дуулахад таатай байна. Та бүхэндээ үнэхээр их сайхан байна. За тэгээс бүгд нэг сайхан дэнч хатаад нэг сайхан найрлая да. За. Хугарч Гэрлийг миний хайраар бэлтгэн. Хаадах мөрдөө зүх алтан бууж асах болгон хом адам бадраа. За ингээд шинэ хостоо аав ээжийнхэн зүгээс бэлэглэх бэлгээ гардуулна уу? Гурван хүүхэдтэй алтан шар замдаа өлзийтэй бай гэж алтан жолооныхоо өрүүлийн түлхүүрийг өглөө. Ах トゥ хамаатан садандаа маш их баярлалаа. Хүрэлцэн ах дүү нартай баярлалаа. Амандаа сайн тулгсан. За за за. Гэрлийг миний хайраар бэлтгэн. Хаадах мөрдөө зүх алтан бууж асах болгон хом адам 이제 이때가 날아가지고. За юу. За баян бужагийн хас. Үзэгч байгаа. За яа. За та би өөрийгөө өгөөг байгаа. За яа. Өөр хийш. Тана миний бүс. Нэг юм юу? За ингээд байгаа. За. Явлаа. Гардлаа. Хоёр удаа. Гурван удаа. Хоёр гурван удаа. Хоёр гурван удаа. За. За. Энэ хараа. Энэ наа. Аа ингэ. За ингээ хоёр дүүтэй амьдралд ингээд хал голомтон бадрааж болно. Баярын мэнд хүргээд цаашдаа за сайхан амьдрах болбай. Энэ сайхан болдог. Яа, баярлалаа. За баярлалаа. За тэг. Анко тий. Миний охин энэ хараа. Бэби. За. За гурван дүүтэй өнөөдөр ингээд хал голомтон бадраагаа тийм ээ. Даврын дүүтэй шинэ 17 энэ сайхан ах дүү нараа зөвсөөд Жижигэр сайхан хөрмөж голон баяр үргээд улам өөдөө сайхан эрүүл энх аз жаргалтай ах дүү нартай ээлтэй тэ найртай байгаарай гэж өрөөё. За баярлалаа. За. Эрүүл их сайн сайхан хүсье өрөө. За баярлалаа. Сайн сайхан нэг. За. Яа энэ улаан юм. За. Юм хэлэхгүй юм уу? За. За нэг дараа. Хөршин гол. За цаашаа. Жоо шөрхөн юм. Жагаа хэрэг юм. Жагаах нэг Ажил намрын ажил их юм. за дүүдээ нэг гэсэн. Гурван дүүдээ шүү. Сайн сайхан. За баярлалаа. За буух уу миний охин? Буухгүй бол миний охин. Иесүүд нь эрүүл ухаан саруул ав жаргалтай сайхан амьдрал өссөн өрөөё. За баярлалаа. Өрөө бороор уяагаан дүүрж, үр хөвгтөр гэрээ дүүрж, хойгоор явснаа хоолж, урдуур устаа унтдаа сайн сайхан айл болж яваараа миний гурван хөө. За баярлалаа. За явна. За их зин тал. Хичээл зураг ав. Бодсон бодсон багш дүү. Сансан санаа. Утас байхгүй тэнцээ байгаа шүү. Надад саяны сууж байгаа. Сансан бүхний сэтгэл бүтээж яваарай. Тэгээд урднаас ч удаан жаргал. Эвдээ. Сууж исэн газар. Хүншлэрийн дөрөн төлөө, хөгнөрийн дөрөн хөгтөө, хөгнөрийн дөрөн төлөө яваарай. За. Нөгөө нь яриад байна. За. За баярлалаа. За баярлалаа. Ууг нь танихгүй байна. Танихгүй аа. За миний хоёр өрөө хөлтөөрөө өнөр өтсөн. Үүс сэдвэрээ өөдрөг байна. Хайрыг ихэд далаа шиг уцаа шиг болов шиг дэвшин дээш дэгжин мандаж яваарай. За баярлалаа. Ширээн дээр байгаа гэдэг. Ширээн За дээр. баярлалаа. Яг сууж исэн ширээн дээр. За хоёр үдэ ажил гүшүү. Мама Хүү энэ гого? Ээж охин гого? Манай нар гэж мэдсэнгүй шүү. Байн шигээд хамжиг ярьж та тий. За үнсчээ да. Яа махмын. Хүү ихтэн бэлэг авч чадсангүй. Зүгээрээ. Та энэ гол зогсож. За. Энэ гол зогсоо зураг даруулсан. Зураг даруул гэсэн чинь. За. За баярлалаа. За байж нэг гэх байж. За гурван дүүгээ галгалтай бадраж байгаа эрүүл их аз жаргал сайн сайхныг хүсье өрөөгөл хам одоо билээ. За баярлалаа. Эрүүний босоо байгаа юмар үргэлж өөдөө хан адуугар байлаа. За баярлалаа. Амьдралд нь аз жаргал сайн Хоёр иш гурав. Бүхнийг нь гурав. Гурав шүү. Гурван дүүдээ. За. За. Сайн сайхан. Зээ. За. За зураг авах. За хоёр цагт гараа. Баяж байгаа энэ бэлгээд цаашаа. Хоёр дүүдээ эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Сайн сайн одоо сайхан амьдраарай. Бас хөдөлмөрч гоё улс өвдөл гэсэн улс болж шүү дээ. Энэ хөдөлмөр дунд бас хөрөнгө одоод ингэж сайхан өргөө босгосон. За баярлалаа. Тэг баярлалаа. Наа нэг энэ Монгол ард юм байна. Маа миний охин нөгөө ээж чинь гурван лаа гэж хэлээгүй, гурван найр гэж хэлээгүй. Би За. За. Зүгээр. Энэ арай миний охин За баярлалаа. Өглөө сүүшиг өглөө бас заав баярлалаа тусалж байгаа ажил ихтэй. За баярлалаа. Зураг авах ихч. За За миний хүүхэд аз жаргалтай сайн сайхан амьдраарэ. За баярлалаа. 10 эднэ гинэ. Харин 10 эднэ. Аа мэм. Аа. За байж. За аз жаргалтай сайн сайхан амьдраарэ. Ее энийг үүсэн. За ингэ миний охин аваарай. Аа тийм. За ийшээ зогсчихсараа. Юу буяхад нүсээ яваач. За дадуу. За. Би бэлгээ авсан шүү дээ ах минь. Би гэж нэг хүн гоё шүү. За. За. Баярлалаа. За. Ой мама. Мэн. Мама. За. Мама за. За хоёр дүүтэй. Манайхан хөрнөөрөө ээж баяр хүргэе. Баярлалаа. Аз жаргалтай. Сайн сайхан. Тэ баярлалаа. Бөөдчлөө шүү. Очрлоо. За. Нэг нэгээр нь амар. За хар үнсээ. Ишиё. Яка гол дороо зогсчих юм чи. За гурав. Бид гурав. Даруу. Аз жаргал. Өнөр өтгөн. За баярлалаа. За сайн сайхан. За баярлалаа. За ингэ даваарай миний охин. Миний охин аваар. Амраагч та хоёр гол зогсчих. Тэгж байгаа тэгж байгаа зургаан дараач. За байж гарах. Аа тийм. Аа. За баярлалаа. За баярлалаа. Аа миний охин тэр арай. За харин чи. Ой тэр арай. Энэ жоохон. За ингэр. Оо. За. За. Одоо аваарай. Ирсэнд баярлалаа. Унтлуулсан. Юу яа октодод нэг Нэг охины дууцаач. өгөөд амтуулчихаа гэж. За. Дээрээс нь яваад ирсэн. За за. Баярлалаа. Охиныг минь үсээч. Аха зураг ав. Дүүдээ гурван сайхан дүүдээ эрүүл энх ад жаргал үзье. За одоо дараач нь авч дараач. За баярлалаа. За тэгээ ээж аавдаа энэ ихтэй ахын дүүстэйгээ ихтэй найз нөхөдтэйгээ нөхөрсөн тэгээд их ажил бүтээгээд тэгээд эх орондоо одоо нэг айл үл нэмлээ миний хоёр сайхан. За энэ одоо миний зураг сайхан ээж. За одоо өмснө. За. За. Самбах. Самбах хаана? Самбах маань байхгүй ирээд. За. За баярлалаа өө гэж. Ийш. А ийшээ тавьчих. Өнөр өтгөн айл болоорой. Өнөр өтгөн айл болоорой. Ээ өнөр өтгөн сайхан айл болоорой. За. Ах нь өнсөхгүй ханиаттай өөрөө. Тий. Баярлалаа минь. За баярлалаа. За ингээ гол улаан бодроож байгаа бодлоо гэр бүлд нь цааш амьдрал зам дадлан байх ёстой. За за баярлалаа. Энэ охины бэлэг шүү. За хоёр дүүтэй ингээ гурван дүүтэй эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн эрүүл. За тэгээ элэг бүхтэн. За. За ингээ гурван дүүтэй алж байгаа сайн сайн. За. За үс. Энэ сайхан залууг бэлэг болгож байгаа юм уу? Баярлалаа. За энэ залууг бэлэг авах юм. За. За. Бэлэг авъя. Бэлэг авъя. Энэ нам. Сайн сайн. Ээж чинь талын хамаатан хөгшин маань гэж байна. Таны одоо нөө хадам гэж байна. Хадам хүчний үр хөтөж байна. За. Хэм хоёр дүүтэй сайн сайн хамгийн сайн хүссэн өрөөё. Уутаас байна. Хамгийн сайн хүссэн өрөө. За баярлалаа. Та өөрөө орохгүй юм да. Би юу? Тийм орохгүй байгаа юм шиг. Би өөрөө орохгүй юу? Тийм. Би чи тэгээд хуран цуг болсон бүх хүмүүстэй баярлж байна. Баярлалаа. Баярлалаа гэж. Баярлалаа. Тэгээ хоёр дүүгийн найр сайхан болж юу тийм ээ. Олон ах дүү нар минь цуглалаа. Хоёр дүүдээ эрүүлэх сайн сайхныг хүсье. Тэгээ цугларсан олон ах дүү нартай сайн сайхныг хүсье. Өргөн бордог хоророо. Гамбаха. Өө гамба. Дайм дугаа. Огшин мурал эживэ арасан гуртдог сайхан ан бордог мороо Азрыга Тулсан молы хайртай эжимээ арасан Энгэрээ ганцхан модондоо Илэш Мурат эйгэ надаа сайхан сайхан ууч. Эйгэ надаа За. За танд их баярлалаа. За. За ингээд Гамба хандаагч хоёрынхоо ганц хүүгийн тусдаа гарч байгаа хурим найран дээр ирээд айгуу сайхан дунартайгаа хэсэг ч гэсэн уулзлаад баярж хурлаад хөгжтүүд хөгжчүүдтэйгээ сайхан минь бидээд бид нар одоо ингээд буцаж байна. Тэгэхээр хандаагчийнхаа гэр бүл хүүгийнх нь гэр бүл эрүүл их хаад байгаа сайн сайхныг хүсэн өрөөё. Биднийг бас энэ найр наадамдаа урьж урилга идээс нь баярлалаа. Та нартай тэгээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За за. За анхаарлаа хандуулаарай. Хамаагүй дуулаад байгаа юм уу? Хамаагүй. За ингээд Энд хамаагүй дуулаад. хоёр дүүгийнхаа сайхан өргөөгөр одоо найр өрн бодог үстэй. За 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 зүгээрээ зүгээр. Хоёр За за дүүтэйгээ дуул. За. цааш чам амьдралд арчиг сайн сайн мөнийг үсээд Айгу өөрөө дуулна зүгээр барьчих би одоо энэ дуулаад дуусчих. гавьяат жарив юм байдаг. Соёлын төргөж магадгүй. Йоо, жоохон суухгүй яасан. Одоо явна. За за. за. Явна гинэ. За Явна. ингээд хоёр дүүгийнхаа сайхан өргөө гэрт нь морж бид нэр ирдээ. Одоо ингээд хоёр дүүдээ зориулаад ая дууны мэдгээ өргөчээд ах нь явъя. За за за. Чадан ядан дуулнаа. За тийм ээ дэмжиж дэмжиж. Хоолоо молоо байхгүй. Дуулдаг нь байхгүй, уудаг нь ивсэ гэж ууштай. Бомбохон гүйдэл тэвэж божохон тудавихо божохон тудави ута хечнэ тарнэ аре хадамара йо да хабаю анчангуро чо За. За, сайхан. Сайхан, сайхан намарч байна. Сайхан. 이때때 차다귀 마흔대매 나와나 유다고 일두레 디다귀 아르산데멘 боллоо юдако. За. За, баярлалаа, баярлалаа. Мэдгүй харин. Сайн мэддэггүй тий. За, амба хамтаа хоёрынхоо урилганд ирээд хүүхдийнх нь хурим энэ урилганд ирээд сайхан байна. Одоо ах дүүнэр одоо хүүхдүүдтэйгээ уулзаагүй хүүхдүүдтэйгээ уулзаж танилцаж баярлж байна. Гамбагийнхаа хүү охин гуравт нь баярын мэнд хүргье. Өөр ярьж байна. Би чадахгүй. Туяа Баярлж байна. Энийг аваад. Энийг аваад. Энийг өтгөн Энийг аваад яриа туяа. Ерөөж байна да. Энэ яриа муутай. Яриа муутай. Хүүгийнх нь хормон дээр ах дүү хамаатан сайн бүгдээрээ сайхан цуглаж ингэж найрлаж байгаа. Өргөцсөндөө маш их баяртай байна. Тэгээ хоёр хүүхэд Миний энэ улсууд явахгүй тийшээ дайр хийгээд гэж. Хоёр хүүхэд нь болсон. Энэ улсууд дайр Андаа их чамбаа амьдрал аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. За, баярлалаа та бүхэнд. Хосойо шарагада хорвоо тау жүсгсөн Ээж хоёр суухад байгаа юм. Яг жоохон суу суугаад гарья гэж. Осогсо ээжиминдэхүү тунчиги хомсосалха тосон дундмин ябурэлзэхүм тогрошоо уцхара таниан бодмар бодмар бодмар. За, тарга сайхан намар. Оо, сайхан сайхан. Сайхан Намар жаа тогтоо. Шинэ 17 болж Би тэрхээ сайн. Тогтсон сайхан өдөр хоёр дуумаар хөрмөн найраа хийгээд. За. За, тарга сайхан намарч байна хаа. Сайхан өргөн найр Сайхан намарч байна. Тий. За, би тэрхээ сайн. Одоо тэгээд сэтгэл санаа сайхан өндөр байна, гоё байна. Аймагтай л байгаад нөө. Ерөөсөө хоёр талын ах дүүнер. За, лөндөөх. За, тарга сайхан намарч байна хаа. Манай хамгийн том ах байгаа. Тий. Тэгээ одоо энэ хоёр талын ах эгч чинь хоёр талын ах дүүнер дүгнсэн байна. Найз нөхдөд дүгнсэн байна. Сайхан өргөлдөө сайхан найр болж байна. Харин тэгнэ. Сайхан байна. Та бүхэндээ ах дүү төрөл төрөл та бүхэндээ намрын дунд сарын шинэ 17 буюу 18-ны энэ өдрийн мэндийг давшуулъя та нартай. За, тэгэхээр та бүхэн дандаа найр намтай, най наадамтай хурдас удаан жаргаарай. За, та нартай байна дуу баярлалаа. За, тэр өрөө гадаршгүй. Уруугаар заяа өндөр газар урмагийн өргөт моторын чамруу өөрийн нутагта Эрхэм дүүтэй өнөөдөр энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Нэгд хоёрт энэ хуран цугларсан ах トゥ амраг саадсан найз нөхдөд чинь бүгд баярлалаа гэдгээ ах нь одоо ингээд явах гад сайхан болжээ. Сайхан байлаа болсон ах トゥ намар судаан бодтой баярлалаа. Бурхнаас л удаан зэрэг ерөөлийг өргөн дэвшүүлье. Ах нь ингээд өндөрлөөд явах боллоо тэгээ явлаа. За за баярлалаа хүсье. Сайн сайхныг хүсье. За ирсэнд баярлалаа. За. Ах ах бас явах гэж байгаа юм уу? Ах нь одоо энэ хүнийг аваа явна. За. Энэ хүнийг гэрээр навьчихсан. Ах нь сэргэлэн юм. А сэргэлэнд байгаа юм уу та? Ах нь маргааш ажил төрөлтэй. За. Бас байна тийм учраас би араа явах. За. Уучлаарай минь. За. За. За гурван дүүтэй болон хүрэлцэн ирсэн ах トゥ нартаа эрүүлийн аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан хүнийг хүсэн өрөөё. Уянтай ээжтэй чилэлгүй таван сар тэсэг Бомны нүднээс нуулгүй таван сар тэсэг Хайртай ээжтэй нохын чи ханам наула Ёсон хүснийг итгэшээ. Өрөөлөө хайрлаа ээж минь ээ. Амраг хоёр боллоо зангаа хийзэж хазахгүй цайны ханян одолоо хорвоод дахиад алдахгүй хоёр сайхан ээж минь ээ. Юусэн хүсэлээ гэдэг ширээ өрөөлөө хайрлаа ээж минь ээ. Алтан нарнаас нуулгүй амраг хоёр боллоо зангаа хийзэж хазахгүй заяаны ханян оллоо хорвоод дахиад алдахгүй хоёр сайхан ээж минь ээ. Юусэн хүсэлээ гэдэг ширээ өрөөлөө хайрлаа ээж минь ээ. За хэл хэлэх юм. За одоо хэл. За сайхан хоёр хүүхдийн минь найр юу хоёр хүүхдийн минь найр сайн сайхан боллоо. Алаг өрн гэрээн дүүрсэн, алтан мөнгө надраан дүүрсэн, анд нөхд нь хүрээлэн цугласан. Сайхан гэр бүл болоорой, болж яваарай гэж хэлье да. За хоёр дүүдээ эрүүлийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Аав ээжтэй түшиг тулгуур нь болж ах эгч дүүнрэн харж хандаа тэгээд сайхан амьдарцгаагаарай гэж хэрвээ. Хорвоо та минь өөжмдалара Хотодод дарууханд байгаасай. Хоёрын зүрхний яруухан нүрийн эзэн холбоо хотоло даяа түмний хөрмөн найрсаг байгаасай. Тайжимнэ ундаалдаг байгаасай. Намай чамай учруулсан нүний эзэм холбоо хотоло даяа түмний урсад найрсаг байгаасай. Хоёр хүүхдтэй гоё болсон байна. Бараан харагдаад байгаа. Улс ч одоо амжаагүй юм. Гоё болсон байна. Гоё болсон байна. Юу ч нэлээ юм биш. Ста нэр. Өвөн дунд муу. Муу. За гэхдээ яг зүгээр аялаад үз. Яруу найрагчиг авч байна даа. 어요 넘명을 비영그를 도열어사 어르고 살가고 시술 우가네 어하자가 는지가 이전우세기세 어순정대 인해은 마시오 자라다 제일 몽금 호린 사론다사 제제를 말하가네 제자인선마지후주를 허슬로사 제정비박단 운명하리 모자라다 Зүрхэн дуусах сайхан хүнийг хураасаа Зүрлэн жишиг жинлүг ямрагамэ Зүдийг вижүүжүүдэнэ чиндигэ 最这个人，苏这这个哦哟喂，做的个为就就的那是真的，最这个人，做这这个哦哟喂咋？ Авгаа ээжийнх нь төрсөн дүүг нь хүүхдийн эхнэр нь байгаамаа. Тэгээд эднэрийг яг хүрэлцэн ирж ирсэнд маш их баярлаж талархаж үдэж өгч байна. За баярлалаа. Найр сайхан боллоо. Найранда сайхан суучаад бид одоо өндөрлж байна. Дүү нартай баярлалаа. Эрүүл нэг сайн сайхан өгсөн өрөө. За. Хороо заяаснаас над чи нарыг чи яхавдэ насны ганцхан эдтэхэн нартын алганд гундахгүй юмсаа Алло тэнийг алаж тоолоход Ачууд хэн маань түшдэг ирлээ Уцах цай айсыг да Өрөөч нэг маань өлөдөн шүдээ. Сарны хороо сатаснаас хойш сардж мардж жаавдэхөө сэтгэлийн уяа ихри ханна инэрлийн нэлгийн сэтгэхгүй юмсаа халуу хитнийг хажууд хин маань түшдэг бидэд буцах цагийг айсыг даа Өрөөчний маань өлөдөн шүдэхөө Аллаг хорвоо амьдрснаас хойш агч явах минь чамаа юдахөө алдаж явнасаа энхри ханна андин жаргал эдэлүүлж явъя. Халуун хүйтнийг халгаж туулгаа хажууд хэн маань түшдэг бидэд буцах цагийг айсэг даа өрөөчний маань үлдэн шүдэхөө. Юу гэж гур? Хандагч одоо хүргэн байна. Тий. Тэгээд манай эхнэр хандагч одоо их эгчдөөсөө хүүхдүүд, төрсөн эгчдөөсөө хүүхдүүд. Тэгээ би ханыга ингээд цуг ингээд хантайгаа цуг ингээд найранд нэрсэн. Одоо ингээд гурван дүүгийнхаа найранд хөрөлцөө ирээд гурван дүүгийнхаа гал галанд бадрааж байгааг маш их баярлж одоо эрүүл аз жаргалыг хүсч сайн сайхныг хүсэж байна. Эрүүл аз жаргалтай сайн сайхан амьдрахыг хүсэж байна. Энд хуран цугласан одоо энэ та бүгд одоо сайн сайхан найрахыг цаашаас нь ерөөлийг батарчхыг өрөөж байна. Сайн сайхан юм. Найр ямар болж байна? Найр сайхан болж байна. Одоо монголчууд одоо ингээд сайхан эвтэй найртай сайхан найрлаж байгаарай гэж хэлье. За намайг Уган барь гэдэг. Би Төв аймгаас ирсэн. Одоо Бэрийнхаа далын хамаатан. Тэгээд Намайг Оюун Эрдэнэ гэдэг. Нэртэйгээ одоо хоёр дүүгийнхаа найранд ирж байгаадаа баяр баяртай байна. тий, хоёр зүйлээ тэгээд энэ сайхан өдөр, энэ сайхан бэлэг сайхан өдөр, ийм сайхан гурим найр хийж байгаад нь өндрөөс өндөр амжилт төсөө өшөө өдөө дээш дэвших болтугай гэж сайхан ерөөл өнгөж доо. Тий. Дөрөв хүүхэдтэй. Тий. Тий. Манай энэ том хүү Баяр Эрдэнэ гэдэг. Одоо 5 дугаар анги Төв аймгийн 4 дугаар сургуульд сурдаг. Одоо дундх нь энэ Бат Эрдэнэ 3 дугаар анги 4 дугаар сургууль. Сайн уу гэж байна. Сайн уу. Энэ цэцэрлэг одоо нэг цэцэрлэг тавьж байгаа. Багаан тэн дотор унтж байгаа. Охинтой, 3 хүн нэг охинтой. Тий. Өнөр өтгөө айл байна да. Залуу. Залуу гэр байна. За эртээ ингээд аз жаргал сайн сайхан нэг үсэн өрөөё баярлалаа. Энэ хоёр хүүхдийнхаа төлөө ингээ бүгдөө хамтдаа баярлаад, наадаад, цэнгээд ингээд энэ өдрийг ингээ өнгөрөөе. Ингээд хөөхөн дүүнертэй зориулаад нэг сайхан дуудуулъя та гэж чинь. За. Алсын анирхан удасаа дундаас агаар Жадахэж амьдран сумаар айта сайхан нутага юмаагүй. Удасан усын дондаас усны тунгадгана хөдөө юмаагүй. Уушнаас жавтан жаргамаар урамтай сайхан нутага юмаагүй. Исандар хонцаха хүсгэж үсэн хөдөө юмаагүй. Хүчнэмж хань бодосоо Чисмэ сайхан нутага юмаагүй. За, болоо. А намайг ийгээр ийм тунгаагч хамаатан. Тэгэхээр манай ээж нь дүү их үү. Тэгээд нөгөө надаа байсан цайрагчаас ах юм. Би хорон нарыг мэддэг байгаа гэж. Одоо шоконд орлоо. Эвгүй байлаа. Одоо нэгд ороод ирсэн үү яа. Ийм сайхан мөргөл цагаа гэдэг өрсөнд баярлаа. Ихтэй баярлаа. Энэ 20 мил наанаж байгаа хоёр хүүхдийн хөнгөн ч баярлаа. Энэс та танихгүй л дээ, мэдэхгүй л дээ. Хоёр хүүхд танихгүй болохоор яас ийм сайхан өргөл цагаа өрсөнд баярлаа баярлаа гэдэг дээ. За, нэг дууны, хоёр дууны. Зүудийн зэтгийг адагалоодасан тооны сайхан өдөрлөө юмахо. Зүуд нарны зоод дэргсэ зүрхний хайртай чимний юмахо. Анхдон зэтгийг адагалоодасан агаматуны өдөрлөө юмахо. Аман алдагадуулсан амраг хайртай чимний юмахо. Өөрийн усан байгаагүйсэн бол амьдрал яа сэргийг юм бэхүү. Хоёр сэтгэлээ бол амьдрал яа жаргах юм бэхүү. Таста баярлалаа. Хайрч шүү. Хайрч шүү. Хайртай шүү, тийм ээ? Өө, зөндөө хайртай шүү, тийм ээ? Том хайртай шүү гэсэн. Тий. Хайртай шүү. Өө, том хайртай, тийм ээ? За. За, баярлалаа. Баярлалаа. Хоёр ах дүү нарын эрүүлийн гал жаргал сайн сайхан бүхнийг өсөн өрөөгөө дуун аяваарья. За, чи сууж байгаа дуулчих. Ариг асгаад байна. Оо, нөгөө Иксибилээ гасан хаймэрсэн настан бурдуунан байна. Эзэн хаймэр гандын дөлөө Өдөө сая зөвнө дүрэлсээ. Дүүрэн дүүрэн бэлдэлтэй дэгрэнээр хаймэр байна хөө. Дуграа дуграа дүрлэгээ дун хаттай өрөөл байна хөө. Мородгсон уян дээр уртын дуунартай өнжөнөө. Цүнөө дондорхон найран дээр суун хадагтай өрөөд гэрнэ. Дүүрэн дүүрэн бэлдэлтэй дэгрэнээр хоймор байна хөө. Дура дура дүрлэгээ доо хаттай өрөөл байна хөө. Хуйлхан хуурын ярван ишгэн хултайрын мэтрэн мэлтэзнэ. Хотоо туулсан тэнгэрийн дорн хорвоо яруус чүлтээ дэлгэрнэ. Дүүрэн дүүрэн бэлдэлтэй дэлгэрнэ хоймор байна хөө. Дура дура дүрлэгээ дон хатагтай өрөөл байна хөө. Тэнгэр газрын хүмүүн гурвэ. Тэнхи сайхан учрал дохоно. Сүлдө тасрахгүй намар сайгэн сөдөргүй тэнгэрийн өрөөл бүртэндээ. Дүүрэн дүүрэн бэлдэлтэй дэлгэрнэрийн хоймор байна хөө. Дура дура дүрлэгээ доо хатагтай өрөөл байна хөө. Дура дура дүрлэгээ доо хатагтай өрөөл байна хөө. Төв аймгаас ирсэн Отмоо эргээд байна. Бэрийн талаас ирсэн. Нэгтэй эхнэр хүүхдээ хамт ирсэн. Манай бага хүүхд. Манай эхнэрийг Уянга гэдэг. Тэгээд эхнэрээ дагуулгаад энэ сайхан өргөнд ирсэн байна. Тэгээд хоёр найзтай бас ингээд гэр бүлд эрүүл сайн сайхныг хүсье. Хурим найрын ингээд гоё өстө гоё наа. Тэгээд сэтгэл аварс өндөр байна. Гоё өргөн болж байна. Олон хүн ирсэн байна. Олоодаа гоё наа. Тэгээд ямар ч өргөө цагаан гэртээ хамт хурим хийж байгаа хоёр найзтай бас өшөө их илүү сайн сайхныг хүсье. Гэр бүлд эрүүлэг сайн сайхныг хүсье. Өшөө өнөр өтгөн болоорой. Тэгээд хүсье да. Манай Сайн байна уу? Одоо тагаа таартай нэг. Намайг Уян гэдэг. Би ахын Наранчиягийн талаас ирсэн хүн байна. Тэгээд найз Батцуур болон Наранчия хоёртой энэ хорвоод хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөр эрүүл удаан аз жаргалтай сайхан амьдраарай гэж хүсэн өрөөё. За баярлалаа, баярлалаа. Баяртай гэрээ минь. Баяртай гэрээ. Хайртай шүү. Баяртай. Ихтэй баяртай гэрээ. Баяртай гэрээ. Хайртай шүү. Баяртай. Хайртай шүү. Өрхийг минь тэргүүлж ямар их итгэл өрөөгөн бэ. Үлээний За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Миний ээж охины бэлгээ. За. За. За баярлалаа. Манай өвчнөө гарын битээ. Яг гоо ингээд бас их хамаатан холбоос үлдэх юм байна гэж хичээсэн юм аа шүү. За. За баярлалаа. Та бүгдээ өнөр өтгөн болоо гэж ерөөсөн ерөөлөөр өнөр өтгөн бол сайхан энэ амьдралаа илүү сайхан авч явах болно гэж та нартай амлая. Манай хүүгийн хурим найранд хүрэлцэн ирсэнд маш их талархаж байна. Бүгдээрэнд нь хайртай шүү. Дандаа хайрлж явдаг шүү. Одоо урт насалж удаан жаргаж залуучуудынх нь ажил үйлс нь бүтэж өөдрөг дэлхийн шиг сайхан дэлгэрч яваарай гэж өрөөё. Баярлалаа. Баярлалаа. За бид нарыг хүндэтгэн урьсан уялдээ баярлалаа. Бүгдээрэнд нь ад жаргал сайн сайхныг хүсье. Бүгдэд нь хайртай шүү. Бүгдээрэнд нь хүүгийнхээ юунд хүрэлцэн ирсэнд ах トゥ та нартай бүгдээрэнд нь их баярлалаа. Баяртай. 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 За хором найранд хүрэлцэнд ирсэнд маш их Маш их баярлалаа шүү. баярлалаа. Миний хүүхэнд тэгж өрөх тусгаарлаж гарч одоо ургийнхаа удмыг бэхжүүлж байгаад ийм баярт нь ирсэнд маш их талархлаа. За. Садангуй шүү. Үеийн дүндтэй баярлалаа. Баярлалаа.